Байна уу? Өнөөдрийн бичлэгээр маш сонирхолтой бичлэг хийнэ. За, өнөөдөр бол би ойрт энэ YouTube-ээ бүр хаячихаж, яагаад вэ гэх юм бол би ойрт нөө шинэ утастай болсон учраас энэ эмээгийн энэ утсаа энэ YouTube эмээгийн энэ бол миний утас байсан байхгүй өмнө. Тэгээд даан чи эмээгийн утас болчихсон учраас би бичлэг хийж чадахгүй байсан. Тэгээд өнөөдрийн бичлэгээр маш сонирхолтой бичлэг. Хатаа! Би зүгээр ингэ нүрээ харуулахгүй зүгээр ингээл бичлэг хийж гэж бодож. Тэгэхгүй бол зүгээр энэ хараа штэ. Classic, classic, classic. За, энэ цүнхийг авсан. Тэгээд хичээлийн шинэ жилтэй холбогдуулаад, хичээлийн шинэ жилээ материал зүгээр классик, классик ийм гоё материалтай. Тэгээ энэ өөрөө ингээд дагалдаж ирсэн. Энэ дээр oh no way. Тэгээд над чи жоохон хөлрөөд байдаг хүүхдүүдэд илүү зүгээр ингээд зөөлөвчтэй. Тэгээд энэ маань хаана байдаг вэ гэх юм бол хорооллын ийм артын дөрвөн давхарт байгаа шүү. Тэгээд эдийн сар ийм гоё материалтай. Хөлөрдөг хүүхдүүдэд илүү зүгээр нөгөө сэрүү цацуулдаг. Би нөгөө аймар хөлрөөд байдаг хүүхэд байхгүй. Тэгээ энэ минь ингээд аягүй зүгээр. Тэгээ энэ өөртөө дагалдаж ирсэн энэ хөөрхөн горшок. Тэгээд би нэг мөнгөө хийгээд явж байгаа. Тэгээд би нөгөө бүб зүүчихсэн байна. Тэгээд энэ урдаа цацруулагчтай гэсэн ингээд яадаг ингээд энд би одоохондоо юм хийгээгүй байгаа. Урд талд нь нэг энэ та нар энэ мийг хараач. Classic, classic, classic. Энэ байна. Тэгээд энд түрүүн зүтэ 20 селфитэй хийсэн байгаа. За, шорцгоо. Гага! Оо, болоогүй штэ нэрээ энэ ард нь штэ. Би энийг энэтэй хамт цуг газраас авсан. Энэ 5000 гэж байсан. Цүнхнүүд нь бүгд хямдарсан байгаа. Ийм гоё материалтай. Тэгээ энэ дээр би нөгөө нэг пантос гэдэг л энийг хийсэн байгаа. Ийм бүр яг багцсан. За хардаа би ч энийг өөр газраас авсан. Энэ шууд куртк шиг ялцдаг гэсэн ингээд юм болох юм. Эма. Тэгээд тийш хардаа 48 өнгийн фломастер би энэ пеналтай хамт цуг газраас авсан саа мартчихжээ. 48. Ийм олон өнгөнүүдтэй. Өнгөний одоо сонголттой. Тэгээд ямар ч байсан ингээд би бас нүрээ харуулахгүй болохоор бас тэр нүрээ илгэндээ намаараа байхгүй юу. Тэгээд та нараас уучлаарай, нүрээ харуулахгүй бахан дэмсээ ярьчихлаа. Нүрээ нуугаад ингэх юм бол харагдах юм дээ. Йоо, би ар талын камераар бичсэн зүгээр үнэн fuck байна тэхүү. Ийм олон өнгөтэй. Ийм олон гоо бичсэн. Оо, дээрээс юм чи юм өнгөтэй. Ийм байна. Уушаараа энэ лаг өнгө тий. Оо, guys, та нар ингээ фокусгүй байна тий, guys. Ар талын камераар бичсэн чинь хэлцэн үү? Фокус өгөөч гэдэг байсан чинь. Хардаа. Энэ бүр классик юм бол тий. Яг вэ та нарыг би. Яг вэ? Тийм байна. Энэ ингээд ойртуулж хар болдгоо болов уу? Аа, ингээд энэ өнгө байгаа ойр сонирхолтой. Тэгээд Baby shower авсан. Тэгээд энэ тусаа арандаа зүгээр надад өөрийн байсан тусаа арандаа. Тусаа арандаа бол бид нарт хэрэгтэй шүү дээ. Яг улаан өнгөнд баж ингэсэн. Тэгэхээр яг. Тэгээ яг тийм амьдрал шүү дээ. Тэгээд үе аа шугам энэ байна ёо жоохон хэлчих. Цэнхэр өнгөтэй. Аман ёо ганц бичлэг хийх гэж зүгээр нэг бүр үүлээ ядчихмаа тий би нэг. Энэ хамрыг болчихъя.. Энэ болчих guys. Sorry. Энэ цэвэр өнгөтэй шугам авсан. Энээс өөр шугам байхгүй юм уу? Тэгээд танд хүрсэн хангалттай баярлалаа. Дандраа! Энэ бүр үнэлэгдэг. Заяа. Хар даа энэ сар мар би өөрөө нөгөө нэг ийм өнгөн дуртай байхгүй юм нэг. Оо цэнхэр цагаан үдмийн агаан хар мар цагаан магаан гэсэн үгэнд аягүй дуртай гэсэн чинь надад би яг миний өнгө холигдсон. Яа бүр өнгөхгүй мөнгөхгүй гин хараа штэ. Классе классе энэ бүр та нарт өөж штэ ёо. Тэгээд дэвтүрэнд нь бол ямар ч зураг байхгүй. Тэгээд та нарт маань өөр юм харуулвал би паач хоёроор харуулнаа заа ёо. Тэр нь зүгээр өнгөхгүй тэгээд хавтас байгаа. Аа та нар маань юун дотор пеналын дотор юу байгаа вэ гэж хүмүүс зөндөө олон хүмүүс асууж магадгүй. Данц коммент бичдэг болохоор хааж байгаа. Би аа за би тэрийг нь авч. Сошиал байгаа. Би энийг хайцаанаас нь шинэ хардаа. Яг яг. Энэ хардаа болруулна. Ийм байна. Энэ хардаа батга гарч батга гарчлаа. Энд ийм савуу байна. Энэ тавьж үзэхдээ савууг би хэрэглэсэн. Бараг нэг бараг хэрэглээгүй шүү. Бараг хэрэглээгүй шүү. Ийм байна. Тэгэл өөр юм алаа. Өнгийн харандаа харандаа марандагаа нэмүүл та нарт бас хэлнэ заа юу. 05-ын энийг хийчих. Ай 05-ын энийг хийчих юм. Урд талд нь бол zero үзэг маань байгаа. Тэгэл нэг иймэрхүү байна. Тэгээ жоохон бичлэг болохгүй учраас жоохон эвгүй байлаа. За тэгээд дараагийн бичлэг хүртэл баяртай. Дараа өөр юм нэвэл хэлнэ заяа.